Эрхэм үндэдх их хурлын дарга эрхэм гишүүдийн өдрийн мэндийг хүргэе. Улсын их хурлын гишүүн баяр сайхнаас хүн амын нийтийн эрүүл мэндийн талаар авч хэрэгжүүлж буй арга хэмжээний тухай асуулгын хүрээнд эрүүл мэндийн яамны зүгээс хийж хэрэгжүүлсэн ажлыг товч танилцуулж байна. Асуулт 1. Иргэдийн эрүүл мэндийн боловсролыг дээшлүүлж, иргэн бүр өрчлөлтөн сэргийлэх эртилрүүлэг үзлэг онцлогоонд хамрагдах эрүүл идэвхтэй амьдралын хэв маягийг төлөвшүүлэх. Энэ асуулгын хүрээнд Монгол Улсын урт хугацааны хөгжлийн бодлого Алсын хараа 2050, Монгол Улсын засгийн газрын 2024 онд хэрэгжүүлэх үйл ажиллагааны мөрийн хөтөлбөрийн хэрэгжилтийг хангах зорилгоор 2022 оны 5-р сарын 1-ний өдрөөс эхлэн Монгол Улсын нийт иргэдийг урчлан сэргийлэх эртилрүүлэг үзлэг шинжилгээ онцлогоонд хамруулж эхэлсэн. 2022 оны 11-р сарын 2-ний өдрийн байдлаар эртилрүүлэг үзлэг онцлогоод улсын хэмжээнд 501,739 хүн хамрагдсан байна. Үзлэгийн дүгнэлт гарч дууссан хүн амаас өвчлөлийн 269,143 сэжигтэй тохиолдол бүртгэгдсэн байна. Тухайлбал Хортой болон Хоргүй хаврын 1965 тохиолдлыг илрүүлж онц тодруулах баталгаажуулахаар дараагийн шатны эмнэлэгт илгээж Хорт хаврын 135 шин тохиолдлыг одоогоор баталгаажуулсан байна. Өвчнийг эрт илрүүлэх дэд бүтцийг бий болгох зорилгоор 2022 онд нийт 38.6 тэрбум төгрөгийн санхүүжилтээр 20 аймаг, 5 дүүрэг, 2 хөдөөгийн нэгдсэн эмнэлгийн эрүүл мэндийн төвд 20 гаруй кабинеттэй уян дүрэн, дахины цахилгаан бичлэгийн аппарат, жиг хамар хоолой онцлогоо тоног төхөөрөмж, суурин дижитал эрентгэн аппарат, суурин эхог зэрэг тоног төхөөрөмжүүдийг суурилуулсан иж бүрэн эрүүл мэндийн дэмжлэг төвийг байгуулж иргэдэд урьдчилан сэргийлэх эрт идэвхтэй тусламж үйлчилгээг үзүүлж байна. Мөн 18-аас 30 насны иргэдийн хамрагдалт сул байгаа учраас биднес эрүүл мэндийн яамны зүгээс боловсрол шинжилгээ ухааны яамтай хамтран оюутны эрүүл мэндийг дэмжих эрт идэвхтэй хамрагдах эрг хандлах эрүүл оюутан аянг 10-р сараас эхлүүлэн үзлэг онцлогоо шинжилгээнд хамруулж байна. Хүүхдэд эрүүл мэндийн боловсрол олох бага наснаас нь эрүүл мэндэд анхаарал хандуулдаг дадалтай болоход эрүүл мэндийн боловсрол хичээл гол үүрэг гүйцэтгэгч гэж үзэж байна. Эрүүл мэнд хичээлийн сургалтын хөтөлбөрт хооллолт, хоол тэжээл, хувийн болон орчны эрүүл мэнд, хооллолт хөдөлгөөн, сэтгцийн эрүүл мэнд, хот зуршил, билгийн болон нөхөн үржихүүн эрүүл мэнд, гендер суурилсан хүчрхийлэл зэрэг бүлгийг бол энэ хичээлийн сэд багтаасан болно. Мөн боловсрол шинжилгээ ухааны яам болон нүүбийн хүүхдийн сан сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төвтэй хамтран анги үрдэтсэн багшаар дамжуулан эцэгхийн боловсролыг дэмжих 10 дуун зөвлөмжийг бол боловсруулан ажиллаж байна. Асуулт 2-оос 4-т агуулга нэг байгаа учраас нэгтгэн хариултыг хэлье. Халдварт болон халдварт тус өвчнөөс сэргийлэх, хянах, илрүүлэх тогтолцоог үндэсний төвшин шинжлэн нийгмийн эрүүл мэндийн ноцтой байдлын бэлэн байдал хариу арга хэмжээний тогтолцоог бэхжүүлэх чиглэлээр нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээний тухай үзэл хуулийн үзэл баримтлал хуулийн төслийг боловсруулж Монгол Улсын их хурлын даргаын 22 оны 8-р захирамжийн дагуу байгуулагдсан эрүүл мэндийн салбарын эрх зүйн шинжилгээний хүрээнд холбогдох хууль Улсын их хурлын бусад шийдвэрийн төслийг боловсруулах үүр бүхий ажлын хэсгийн ахлагч Улсын их хурлын гишүүн Чинбүрэнгийн 2022 оны 3-р сарын 17-ны өдрийн ажлын дэд хэсгийг байгуулах тухай 1-р шийдвэрийн дагуу ажлын дэд хэсгийн ахлагч Монгол Улсын их хурлын гишүүн Дэ Саран гэрлийн ажлын албанд 2022 оны 7-р сарын 4-ний өдрийн АДРОВ 3191 тод албан бичгээр нийт эрүүл мэндийн тухай хуулийг өргөн барьсан болно. Эрүүл дадалтай, хэвшилттэй, идэвхтэй амьдралын хэм маягтай иргэнийг төлөвшүүлэх зорилтын хүрээнд 21-22 онд эрүүл чийрэг эрх хүн, эрүүл идэвхтэй амьдрал, хавдрын эсрэг, их хүүхэд нөхөн үржихүүн эрүүл мэнд, харьцлаа сэргийлэх орчны эрүүл мэнд, халдвар төвчөнтэй тэмцэх сэргийлэх арга хэмжээний төлөвлөгөөг баталж хэрэгжилтийг хангаан ажиллаж байна. Монгол Улсын халдварт бус өвчин осол гэмтлийн шалтгаанд эрсдэлт хүчин зүйлсийн тархалтын төвчний үндэсний судалгаа хүн амын хоол тэжээлийн байдлыг үнэлгээ хийх үндэсний 1 2 3 4-р 5-р судалгаа зэрэг судалгаа шинжилгээний үр дүн нотлоход үндэслэн өвчлөлд нөлөөлж буй эрсдэлт хүчин зүйлийн нөлөөллийг бууруулах усд харах хэмжээг төлөвлөлтөд тусгасан. 2019 онд хийгдсэн халдварт бус өвчин осол гэмтлийн шалтгаан эрсдэлт хүчин зүйлсийн талаарх үндэсний судалгааны халдварын бус өвчний 2-р эрсдэлт хүчин зүйл нь илүүдэлжин болон тархалт байсан.
тав хүртэлх насны хүүхдийн 11.7% нь 6-11 настай хүүхдийн 28.6% харгалттай байгааг Хүн амын хоол тэжээлийн үндэсний 5-р судалгаагаар тогтоосон байдаг. Хүн амын өвчлөл нас баралтын тэргүүлэх шалтгаан болсон зүрх судасны өвчнөөс сэргийлэх, эрт илрүүлэх үйл ажиллагааг идэвхжүүлж бүх нийтийн эрүүл мэндийн хамрагдлыг нэмэгдүүлэх зорилгоор Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас Пен Хартс завгүй төслийг санаачилсан бөгөөд Монгол манай улсын 2019 оноос эхлэн Сонгон Архын дүүрэг, Дархан Уул аймаг, Говь Сүмбэр, Дунд Говь, Дорнот, Завхан, Хөвсгөл аймгийн 132 эрүүл мэндийн төвд хэрэгжүүлж байна. Төсөл хэрэгжсэн аймаг орон нутгийн дархны зус харуултаас шалтгаалсан нас баралтын тоо 1.4-с 2.5 болт буурсан. Зүрхний шигдээсэн шин тохиолдлын тоо 2022 оны 2-р улирлд өнгөрсөн оны мөн үетэй харьцуулахад 1.9 дахин, нас баралтын тоо 1.5 дахин тус тус буурсан үр дүн гарсан тул энэхүү төслийг 2024 он гэхэд уг төсөлд хамрагдаагүй бүх аймагуудыг хамруулахаар ажиллаж байна. Иргэдийн эрүүл мэндийн боловсролыг дээшлүүлэх, эрүүл идэвхтэй амьдралын хэв маягийг хэвшүүлэх зорилгоор идэвхжүүлжэнгүү эртэч Монгол эрүүл мэндийнхаа төлөө алхангаа ярилцъя, хараа дамрын хамтраа шийдэе, зих бай зэгцтэй хоолны зэрэг аян компанид арга хэмжээг зохион байгуулж иргэд нийгмийн бусад салбарт мэрэгжил арга зүйн дэмжлэг үзүүлэх нөлөөлөх ажлыг зохион байгуулж байна. Асуулт 5. Нэраа болон бага насны хүүхдийг халдвар төвчнөөс сэргийлэх, илрүүлэх, хянах тогтолцоог бэхжүүлэх чиглэлээр хэрэгжүүлж буй ажил арга хэмжээ цаашд баримтлах бодлогын талаарх дэлгэрэнгүй мэдээлэл. Нэраа эрт үеийн нэн шаардлагатай тусламж гэдэг нь хүүхдийг төрөн гут үзүүлэх тусламж өгөөд энэ тусламжийг зөв шуурхаа үзүүлснээр нэлхсэн эндэгдлийг зөнгөлөх хувийг эзэлдэг, нэраа эндэгдлийг бууруулахад чухал нөлөө үзүүлдэг. Эрүүл мэндийн яам нэраа нэн шаардлагатай тусламжийг сайжруулах асуудлаар 21 аймаг болон нийслэлийн амарч газруудын дарга болон их барихын эмч нарыг оролцуулсан үндэсний зөвлөгөөнд зохион байгуулж зөвлөмж гаргасан. Нэраа эрт үеийн нэн шаардлагатай тусламжийн үндэсний сургагч багш нарыг бэлтгэн тэднийг орон нутгад илгээн бүсчилсэн сургалтууд зохион байгуулж нэраад үзүүлэх ур чадварыг сайжруулж байна. Үүний үр дүнд энэ оны эхний 10 сарын байдлаар нэраа амьдгдэл өнгөрсөн оны мөн үетэй харьцуулахад 1000 амьт төрөлтөд 8.5-аас 7.6 болж буурсан. Нэраа эрт илрүүлэх үзлэх шинжилгээ онцлогооны эргэцүүн орчныг бүрдүүлэх чиглэлээр цусны хатаасан толгонд нэраа скрининг шинжилгээ хийх даавар, нэраа скрининг шинжилгээр төрөлхийн гипотираз өвчнийг илрүүлэх, нэраа скрининг шинжилгээр адренагенитал хам шинжийг илрүүлэх зааврыг тус тус батлан хэрэгжүүлж ажиллаж байна. Төрөлхийн хөгжлийн гажигийг эрт илрүүлэх зорилгоор шинээр төрсөн нэраа түнх сонсгол эртинопатийн скрининг шинжилгээ хийж эмэг илэрсэн тохиолдолд батлагдсан эмнэлзүүн зааврын дагуу онцлогоо эмчилгээ хийж байна. Удамчлалын өвчин болон төрөлхийн сургагтай хүүхдийн эрт онцлогооны чиглэлээр нэраа скрининг шинжилгээг анагаах ухааны удам зүүн лабораторид хийж байна. Уг лабораторийн үйл ажиллагаа эхлснээс хойш төрхийн болон төрхийн өмнөх илрүүлэх шинжилгээ нийт 25216 үйлчлүүлэгчид төрхийн өмнөх онш батлах цитогенетик шинжилгээг 8 жилийн хугацаанд 1346 үйлчлүүлэгт хийснээс 214 хоромсомын тооны болон тооны ба бүтцийн өвчнүүд онцлогдсон. Дутуу нэраад амьсгалын дистресс суушхны дутуу хөгжил түүнээс үүдсэн хүнд эмгийг сэргийлэх зорилгоор нэраан практикт блендерийн системийг ашиглан өндөр урсгалаар хүчлөрөгчийн урсгал бүлээсгэж шигшүүлж өгөх аргыг мөн хэрэгжүүлж ажиллаж байна. Дархлаажуулалтын үндэсний товлыг шинчилэн батлах тухай Монгол Улсын Засгийн газрын 2009 оны 185-р тогтоолыг улсын хэмжээнд мөрдөн ажиллаж байна. Уг тогтоол зааснаа заавал хийх дархлаажуулалтын үндэсний товлолын дагуу 10 халдвар төвчний эсрэг 6 төрлийн вакцинаар 0-15 насны хүүхдийг дархлаажуулалтын хамралт 95%-аас дээш хамралттай байна. Асуулт 6. Хавдрын эсрэг тэр дундаа хүүхдийн хорт хавдртай тэмцэх хүрээнд хэрэгжүүлж байгаа ажил арга хэмжээний талаарх дэлгэрэнгүй мэдээлэл болон өнөөдрийг хүртэлх хугацаанд хорт хавдар өвчтөд тэмцэх урьдчилан сэргийлэх чиглэлээр хэрэгжүүлэх ажил арга хэмжээ цаашд баримтлаж буй бодлогын талаарх дэлгэрэнгүй мэдээлэл. Монгол Улс хүүхдийн хорт хавдрын эсрэг дэмбийн глобал санаачлалыг дэмжин эрүүл мэндийн сайдын ивэлдор 2020 онд зохиогдсон хавдаргүй үрс үндэсний 9-р зөвлөгөөний зөвлөмжийг хэрэгжүүлэх зорилгоор хүүхдийн хорт хавдрын тусламж үйлчлэгийг эрчимжүүлэх 21-23 онд хэрэгжүүлэх үйл ажиллагааны төлөвлөгөөг боловсруулан эрүүл мэндийн сайдын 21 оны 201-р тушаалаар батлуулан хэрэгжилтийг хангаж ажиллаж байна. Хүүхдийн хорт хавдрын тусламж үйлчлэгэнд оролцогч бүх шатны эрүүл мэндийн байгууллагын үйл ажиллагаа болон анхан лавлгай шатлын тусламж үйлчлэгэний уялдаа холбоог хангах чиглэл
хүүхдийн хорт хавдрын бүртгэл хяналтын тогтолцооны ерөнхий бүдүвч, хүүхдийн хорт хавдрын үед үзүүлэх эмнэлгийн тусламжийн төрөл ба оролцогч байгууллагуудын үйлчлэгээний зохион байгуулалтыг нэгтгэсэн зурагтай, хүүхдийн хорт хавдрын тусламжийг эрчимжүүлэх төлөвлөгөөний хэрэгжилтийн явцын болон үйл ажиллагааны үр дүнг үнэлэх шалгуур үзүүлэлт, хөрөх зорилтод төвшин тодорхойлох шалгуур үзүүлэлтийг эрүүл мэндийн сайдын 21 оны 501-р тушаалаар баталсан. Хүүхдийн хорт хавдрын тусламжийн чанар хүртээмжийг сайжруулах замаар өвчлөл нас баралтыг бууруулахад хамааралтай бүх талуудын оролцоог чиглүүлэн нэмэгдүүлэх, тэдгээрийн хамт ажиллагааны уялдаа холбоог сайжруулах механизм бүрдүүлэхэд зорилгоор хүүхдийн хавдрын тусламжийн үзүүлэгч талуудыг оролцуулсан хүүхдийн хавдрын зөвлөл байгуулан ажиллаж байна. 22 онд хэрэгжүүлж буй тэтгэрүүлэг үзлэг шинжилгээ онцлогоо нэг онцлог нь 0-17 насны хүүхдийн 2 вакциныг нэмж оруулж ирсэн онцлогтой бөгөөд одоогоор 300 гаруй мянган хүүхэд хамрагдсанаас 129,363 өвчлөлийн сэжигтэй тохиолдол бүртгэгдсэн. Энэ бүртгэгдсэн тохиолдлоос шүд цорох өвчлөл 74.7%, шүдний гажиг 2.9, хараа муудах 1.7% эзэлж тэргүүлэх өвчлөл зөнхөлж байна. Хүүхдийн өвчлөлийн дунд хавдрын 68 сэжигтэй тохиолдол бүртгэгдснээс 0-5 настай хүүхдийн дунд 20 тохиолдол, 6-17 насны хүүхдийн дунд 48 тохиолдол бүртгэгдэж онш баталгаажсан 4 тохиолдлыг эмчилгээний асуудлыг үржлүүлэн хийгдэж байна. Асуулт 7. Дээрх асуултуудад дурдсан арга хэмжээнүүдийг хэрэгжүүлснээр зорилттой үр дүнд гарч буй хэсэг, хэрэгжүүлэхэд тулгамдж байгаа асуудал шийдвэрлэх арга замын талаар Монгол Улсын засгийн газрын мөрийн хөтөлбөр болон дунд хугацааны төлөвлөгөөнд тусгагдсан үйл ажиллагаа, хөгжлийн цогц бодлого, алсын араа 2050-д тусгагдсан бодлогыг хэрэгжүүлснээр Монгол хүний дундч наслтыг нэмэгдүүлж, эрэгтэй эмэгтэй хүний дундч наслтын зүрэг бууруулж, дэлхийн жишгт хүргэх эрүүл чанартай амьдрах нөхцөлийг бий болгох бүрэн боломж байна. Гагцхүү энэ зорилтод хүрэхэд агаар, орчны бохирдол, хүнсний аюулгүй байдал, амьдрах орчны нөхцөл, осол гэмтэл, ядуурл зэрэг хүний эрүүл мэндэд нөлөөлж буй хүрээлэн буй орчин, нийгмийн эдийн засгийн сөрөг хүчин зүйлсийг нөлөөллийг бууруулах, олон салбарын оролцоог хангах, хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх зайлшгүй шаардлага байна. Цаашид нийгмийн эрүүл мэндийн хууль эрх зүйн орчныг сайжруулах, тогтолцоог бэхжүүлэх, нийгмийн эрүүл мэндийн мэргэжлийн хүний нөөцийг бэлтгэх, стандарт заасан оронтойгоор доктор суршилтад ажилуулах, нийгмийн эрүүл мэндийн санхүүжилтийн тогтцоог шинчлэн доктортой байдлыг хангаж шаардлагатай хөрөнгийг нэмэгдүүлэх, улсын хэмжээнд өвчний хяналт сэргийлтийн төв, орон нутгийн нийгмийн эрүүл мэндийн төв, эрүүл мэндийн дэмжих төвийг түшиглэн хүн ам чиглэсэн нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээ хүргэх, эрүүл мэндийн дэмжих хүн амын эрүүл мэндийн боловсрол болох ажлыг хүн амын өрмц хэрэгцээнд нийцүүлэн зохион байгуулах, эрүүл мэндийн боловсрол олгох, эрүүл амьдрах зан үйл хэвшүүлэх, иргэдэд ээлтэй эрүүл аюулгүй амьдрах орчин нөхцөлийг бүрдүүлэхэд эрүүл мэндийн бус салбар, орон нутгийн өөрөө удирдах болон засаг захиргааны байгууллагуудын оролцоо санхүүжилтийг нэмэгдүүлэх, Монгол Улсын хүн амд зохистой хоолтыг төлөвшүүлэх, шимц хүнчлэлийн боловсрол асуудлыг сургуулийн үдийн хоолоор дамжуулан хэрэгжүүлэх, бүх төрлийн согтууруулах хүндэ тамхи сахарын агуулмж өндөртэй бүтээгдэхүүн ногдуулах татврыг үе шаттай нэмэгдүүлэх замаар хортоо хэрэглээг бууруулах арга хэмжээнүүдийг хэрэгжүүлэх шаардлагатай байна. За, төвчтэй хэлцүүлэлт дууслаа.